дэлхийн 1-р дайн болон 2-р дайнуудад оролцсон. Мөн өнөөгүртэл Германы ард түмний дунд асар их хүндсэл хүлээсэн хэвээр байдаг цор ганц цэргийн зүтгэлтэн бол нацист Германы цэргийн фельдмаршал Эрвин Ромел юм. Цөлийн үнэг хочид тэрээр 1891 онд Германы эзэнт гүрэнд мэндэлсэн ба тэрээр дийлэнх фельдмаршлуудын нэгэн адил удам дамжсан цэргийн хүн байсангүй. Түүний эцэг багш мэрэгжилтэй хүн байсан ба Ромел гэр бүлийнхэн түүхэнд цэргийн алх паасан цор ганц хүн нь байв. Ромел гэр бүлээс ахトゥ дөрүүлээ ба нэг ах нь шүдний эмч, харин нөгөөтх нь дөөрийн дуучин, их чин урлагийн багш мэрэгжил эзэмшсэн байна. Тэрээр өсвөр насандаа спортод их хайртай болж эхэлсэн ба энэ үед өөрийгөө математикт ч мөн дуртай болохоо олж мэдсэн юм. Ингээд залуухүү Мюнхийн их сургуульд орсон боловч хичээл ном түүний сонирхлыг нэг л татаж өгөхгүй байв. Тэрээр оюутан байхдаа механикт илүү дуртай болсон ба чөлөөт цагаа бүхэлдээ механикт зориулах болов. Мэдээж хэрэг хичээл хийх цагаа өөр зүйлд зориулж эхэлсэн тул сурлах нь эрс муудаж сургуулаа өргөсөн байна. Нэгэнт сургуулгүй болсон тул тэрээр үйлдвэрт ажилд орохоор шийдсэн боловч эцэг нь хүүгээ боловсролгүй хүн болгохоос маш их эмээж байсан тул ямар нэгэн аргаар боловсролтой болгохын тулд цэргийн сургуульд эвсүүлсэн байна. Ядаж тэнд Мюнхний их сургуулиас сонирхолтой байх тул сургуулаа төгсөж чадна гэж бодсон хэрэг. Түүнийг эд цэргийн сургуульд сурч байхад дэлхийн 1-р дайн эхэж, Германы эзэнт гүрэн дайнд татагдсан оров. Тэрээр 1912 онд дэслэгч Солавон дэлхийн 1-р дайнд оролцсон Итали өрнөд болон Дорнод фронтод бүгдэнд нь тулалдсан байна. Гэвч дэлхийн 1-р дайны салхи Германы эсрэг эргэж тэд ялагдав. Харин дайн дууссаны дараа Германы засгийн газар залуу цэргийг эх орныхон төлөө эрэлхээр тулалдсныг нь үнэлэн хэдий ялагдсан ч 1 ба 2-р зэргийн төмөр загалмай одонгоор шагнасан байна. Ингээд тэрээр дайн дууссаны дараач цэргийн албандаа үлдэж, дараачин 10 жилийн турш нэгэн хорооны командлагчаар ажиллав. Улмаар 1929 онд Дрездний их сургуульд багшаар эдсэж, хошууч солтой болсон юм. Гэтэл 1933 онд нацистууд төрийн эрхэнд гархан тэр. Гэвч тэрээр ихэнх хэсэгтээ нацист хөдөлгөөнийг огт тоогоогүйгээр барахгүй, огт дэмжихгүй байлаа. Харин 1936 оноос эхлэн Адольф Гитлер Германы цэргийн дарга нартай бичлэн танилцсаж эхэлсэн ба энэ үеэр Гитлертэй танилцсаж тэд бие биендээ ихээхэн онцгой сэтгэлд төрүүлсэн байна. Гитлертэй танилцсанаас нэг жилийн дараа тэрээр явган цэрэг давшиж явна хэмээх цэргийн тактикийн ном бичсэн ба уг ном нь герман даяар нэлээд үнэлэгдсэн байна. Мөн Гитлер түүний номыг уншсаны дараа Ромелиг өөрийн дэргэд авч хамгаалалтын албаны даргаар томилов. Гэтэл 1939 он болж дэлхийн 2-р дайн эхлэх нь тэр. Герман улс зөвлөл холбоод улстай нийлэн Польшийг 7 хоногийн дотор эзэлсэний дараа Гитлер түүнийг танкны дивизийн командлагчаар томилов. Гэхдээ түүний чадварыг сорьсон бололтой тухайн үед хамгийн хуучин хүчин чадал нэлээд муутай Чехийн армийн танкуудаар бүрдсэн 7-р дивизийг түүнд өгчээ. Харин Ромел Гитлерийн итгэлийг автлгүй өөрийгөө батсан харуулж чадсан ба том богино хугацаанд тус дивизийн байлдааны чадварыг эрс нэмэгдүүлэн Европын хамгийн хүчирхэг танкны дивиз болгон хувиргаж чадсан юм. Дараа жил нь буюу 1940 онд Францын төлөөх тулаан эхлэв. Уг тулаанд Ромел үнэмлэхүй гавьяа байгуулсан ба Францын явган цэргийн 2 дивизийг бүрэн устгасан байна. Тодруулаад хэлбэл уг тулаан тэрээр 2800 цэрэг автаж 41 танка устгуулсан боловч дайсны талаас 100 мянган гаруй цэрэг устгаж 500 гаруй танкийг жагсаалтаас гаргасан юм. Түүний энэ гавьяаг Гитлер өндрөөр өнөлдч дэслэгч генерал болгон дэвшүүлсэн ба Ромел түүний бүрэн итгэлт хүн болон хувирсан байна. Дараа жил нь буюу 1941 онд Африк дахь нөхцөл байдал хурцтаж холбоотон Италийн арим Британчуудын шахалтанд орж эхлэв. Энэ үеэр Гитлер түүнийг Африк руу илгээсэн ба Ромел нэмэлт хүч эрхийг хүлээлгүй давшилтанд орж Английн танкны дивизүүдийг ухраасан байна. Гэвч хангамж хангалттай биш байсан тул дайралтаа цааш үргэлжлүүлж чадсангүй. Учир нь тухайн үед германчууд зөвлөлт холбоот улстай тулалдаж байсан тул бүхий л хүн хүнч нөөц бололцоогоо Орос руу илгээгээд байв. Харин нөгөө талд британчууд яг энэ байдлыг ашиглан 1941 оны 7-р сард эвт давуу хүчээр Ромелийн өөдөөс гинтийн дайралт хийсэн боловч өөрсдөө ялагдалгүйлээв. Ромел Африкт дивдэшгүй нэгэн байв. Гэвч 1941 оны 11-р сард англичууд хүчээ зузаатгаж байгаад 100 мянган цэрэгтэйгээр Ромелийн эсрэг дайрсан байна. Харин Ромел тухай бүрт англичуудын дайралтыг няцааж ялалт байгуулсаар байлаа. Харамсалтай нь ямар ч хангамжгүй болсон тул Ромел арга буюу ухрахад хүрсэн байна. 1942 онд Сталинградын төлөөх тулалдаан эд өрнөж байх үед Германы засгийн газар Африк руу ямар ч нэмэлт хүч шилгэх боломжгүй гэдгээ зарлав. Харин Английн арми Британий арлаас тасралтгүйгээр нэмэлт хүч болон хангамж авсаар Африкт нэлээд хүчирхэгжсэн байна.
Гэвч энэ үед Ромео гинтийн шийдвэр гаргаж, өөрөөсөө хүч хав илүү дайсан руу дайран 14 хоногийн турш тулалцаар эцэст нь язгт байгуулсан юм. Уг тулаанд германчууд 610 танктайгаар Английн 1270 танктай тулалцаж язгт байгуулсан тул уг гавьяг нь гитсаар ихэд үнсэн түүнд Фельд маршал сол олгосон байна. Фельд маршал сол авсан хүнд очир таяг дагалтан ирдэг байж. Гэвч Африкт хоёр тал ширүүн тулалцаж байсан тул тэрээр энэ талаар ихнэртэй хандан гитсэр надад очир таягны оронд ядаж нэг дивиз зилгээсэн бол би илүү их баярлах байлаа хэмээн хэлж байсан удаатай. Ямар ч нэмэлт хүчгүүгээр тасарсгүй дайн тулаан хийсээр 1942 оны 7-р сар гэхэд ердөө 100 гаруйхан танктай үлдв. Германчууд зөвлөлт рүү бүх анхаарлаа хандуулхаас өөр аргагүй болоод байсан тул арга буюу Африк дахь ажиллахаа Египтийг эсрэг төлөвлөгөө нуран унав. Улмаар Ромелийн ходоод гидс өвддөг болсон тул тэрээр чөлөө аван Австрал руу эмчилгээнд явв. Мөн түүнтэй хамт мөр зэрэгцэн тулалтаж явсан Итали цэргүүд дэндүү аймхаа юмс бол зогтход бэлэн байдаг байсан тул тэднээс болж сэтгэл санаа нэхэд хямран мэдрэлийн гүн ядарганд орсон юм. Түүнийг Амстерд байх үед буюу 1942 оны 10-р сарын 23-ны өдөр англичууд 3 дахин их хүчээр Африк дахь Германы дивиз рүү дайран ялалт байгуулав. Ромелийн оронд удирдах байсан генерал Штум энэ үеэр Орос руугүй алга болсон ба удалгүй түүний зүрх нь хаагдж нас барсан болохыг нь олж мэдсэн байна. Уг явдлын дараагаар Ромел эргэж Африкт очин хэд хэдэн ширүүн тулаан хийсэн боловч Америк нэгдсэн улс тэргүүтэй холбоотны цэргүүд Африкт газардаж дайсны цэргийн хүч нэмэгдсэн тул ялах ямар ч найдвахгүй болж эхлэв. Гэтэл энэ үеэр Гитлер ганц алхам чухарч болохгүй гэх тушаал өгв. Гитлерийн уг тушаал нь амиа хорлоход тушаал байсан ба Гитлерийн үгэнд оруулах Германы анги нэгтгэлүүдээс ганц ширхэг хүн амьд гарч чадхааргүй байж. Иймээс арга буюу тэрээр тушаал зөрчин байж цэргүүдээ аваад ухрав. Харин уг ухралтын дараа Гитлер Ромел хоёрын харилцаа эрс мутсан юм. Байнга ялалт авчирдаг байсан Ромелийг ямар ч чадваргүйгээр нь дуудан ихэд гомдоохон тэр. Ер нь Ромел Африкт тулалдаж байх үеэр гайхамшигтай уран тактик боловсруулж, мөн маневрийн төгс гүцэтгэл хийдэг байсан тул түүнд хүмүүсд цөлийн үнэг хэмээх хоч өгсөн юм. Ингээд Африкийг авцсны дараа Ромел хэсэг хугацаанд ажилгүй болсон ба тэрээр Гитлерийг галзуу өвчин тусаж солиорсон гэдэгт итгэсэн байна. Гитлерийн тэнэг шийдрүүд Германыг гарцаагүй ялагдалт хүргэн гэж бодсон учраас 1944 онд Гитлерийн эсрэг хувилдаан тэрээр гар бие оролцсон. Харамсалтай нь уг хувилдаан амжилтгүй болж олон хүмүүсд цаасаар ахуулсан ба Ромелийг Гитлер гэрийн хоринд хийсэн байна. Мөн хэрв шүүх хурлаар орвол түүнийг буудан алаа зогсохгүй, гэр бүлийг ч мөн хөнөөн хэмээн Германы дээд удирдлагууд түүнд уламжилсан байна. Харин эсэргээр Ромел сайн дураараа өөрийнхөө амийг хороовол түүнийг зохих ёсоор оршуулхаас гадна гэр бүлийг нь тайван орхин гих болцол тавьсан юм. Ингээд гарцаагүй байдалд орсон Ромел фитсийн мөчөд гэр бүлээ аврахын тулд гэртээ хор хүн амиа хороосон түүхтэй. Түүнийг нас барсны дараа Гитлер хилсэн амандаа хүрч Ромелийн оршуулхыг нэр төртэйгээр ёслол төгөлтөр зохион байгуулав. Харин Германы засгийн газраас Ромелийн үхлийг цус харвалт байсан хэмээн ард иргэдтэй худал мэдээлсэн байна. Мөн эцсийн эцэст хэлэхэд Ромел хизээч нацист байгаагүй ба тэрээр зөвхөн Германы армийн генерал хүн байсан юм. Хэрв та Түгцэг эмэн сувгийг дэмждэг бол миний бичсэн уг романыг интерном болон аз хурийн бүх салбаруудаас худалдан авахаас гадна 82 66 67 дугаарт залхан хүргүүлэх боломжтой.